Аймгийн аз судалгааны зөвлөлийн хурал 2017 оны 2-р сарын 13-ны 16 цагаас аймгийн аз судалгааны тамгын газрын хурлын дахинд боллоо. Зөвлөлийн хуралд эрүүл зохи 25 гишүүнээс 21 буюу 84% эрсдэлтэйгээр хурал эхэлсэн юм а. Хурлаар ногоон хувьсгал аймгийн дэд хөтөлбөр бордоо төсөл миний гэр миний байр аймгийн дэд хөтөлбөр 2016 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний хэрэгжилт төр байршуулах байрны менежментийн асуудал аймгийн аз судалгааны нөөц хөрөнгийн зарцуулалтын тухай гэсэн 6 асуудлыг хэлэлцсэн. Аймгийн аз судалгааны 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсны дагуу энэ өдөр 3 төсөл танилцуулагдан дэмжигдлээ. Энэхүү хөтөлбөрүүд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурал танилцуулагдан дэмжигдвэл хэрэгжих шатандаа орхожээ. Аймгийн 2016 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний биелэлтийг хэлэлцсэн байгаа. За энэ биелэлтийг хэлэлцээд бас одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд оруулахаар дэмжсэн. За мөн дараагийн нэг асуудал бол манай аймгийн хөдөлмөр халамж үүсгэн хилцээс энэ одоо гэр оронгүй тийм ээ иргэдийг асрамжлан халамжлах байр гаргаж ажилуулах ийм одоо шаардлага байна гэж үзэж төсөл боловсруулж орж ирсэн. За үүнийг бол дахин хилцээр буцаасан байгаа. Учир нь бол одоо бас тооцоо судалгаа зөрүүтэй байсан. Тэгээ дахин одоо судалгаа хийж үзэж саналын дахин одоо зөвлөлийн гишүүдийн саналыг тусгаад дахин боловсруулж оруулж ирэхээр ингээд буцаасан. Ийм одоо таван үндсэндээ бодлогын таван асуудал хэлэлцсэн. Аймгийн аз судалгааны зөвлөлийн хурал 4 цаг гаруй үргэлжлэн явагдаж 6 асуудлыг хэлэлцлээ. Аймгийн аз судалгааны 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан хөтөлбөрүүдийг энэ оны эхний хагас жилд багтаан батлах юм байна.